Монгол улсын хог аяглалын салбарыг төвчээлэн яваа. Та бүхэндээ Монголын хог аяглалыг дахин боловсруулах үндэсний холбоо байгуулагдсны 20 жилийн өмнө баярын мэндийг өргөн нэвшүүлье. Монголын хог аяглалыг дахин боловсруулах үндэсний холбоо 2005 оны 11-р сард байгуулагдсан. Байгууллагад болсон шалтгаан нь улсын их хурлын 46 дугаар тогтоолоор урьдчилан мэдэгдэхгүйгээр бүх төрлийн хар болон өнгөт төмөрлөгийн хаягдлыг улсын хилээр гаргахыг хориглосон. Үүнтэй холбоотойгоор маш олон хүн хохирсон тул 2005 онд хаягдлаар бизнес эрхчдийн холбоо нэртэйгээр байгуулагдсан ба 2010 онд хоёр дахь түүхийн эдээр хөдөлмөр эрхлэгчдийн үндэсний холбоо болж үйл ажиллагаагаа явуулж байгаа. 2013 он Монголын хог аяглалыг дахин боловсруулах үндэсний холбоо нэртэйгээр байгуулагдсан түүхтэй. 2018 онд олон улсын хатуу хог аяглалын холбоонд элсэн орсон. 2020 онд нийгэмд үйлчилдэг төрийн бус байгууллага болон дүрмээ өөрчилсөн. Монголын хог аяглалыг дахин боловсруулах үндэсний холбоонд Монгол улсын хэмжээнд 106 гишүүн байгууллага. Үүний дотор дахин боловсруулах 70 гаруй үйлдвэр, давхар нөөц худалдан авах 100 гаруй цэгүүдийг нэгтгэсэн нэг тэргүүн, 3 дэд тэргүүн, гүйцэтгэх захирал, удирдах зөвлөлийн 33 гишүүн, шинжлэх ухаан техникийн хороотойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. Гархан уул, Орхон, Өмнө Говь аймагт салбар зөвлөлүүд байгуулагдсан ажиллаж байна. Монголын хог аяглалыг дахин боловсруулах үндэсний холбооны тэргүүнээр хог аяглалын үндэсний зөвлөх Д. Батчаргал, дэд тэргүүнээр аюултай хог аяглалын үндэсний зөвлөх Чин Зориг, хууль эрх зүйн орчин хариуцсан дэд тэргүүнээр Очир бүр, төсөл хөтөлбөр хариуцсан дэд тэргүүнээр Ууган Баяр нар тус ажиллаж байна. Бидний хийж хэрэгжүүлсэн онцлог 8 ажил 2021 онд Улаанбаатар хотын захирагчийн ажлын албатай хамтран Улаанбаатар хотын 9 төргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Давхар нөөцийн цэгүүд болон дахин боловсруулах үйлдвэрүүдийн судалгааг хийж гүйцэтгсэн. Үүний хүрээнд хог хаягдлыг их усүр дээр нь ангилан ялгах зорилгоор төр хувийн хвшлийн түншлэлээр давхар нөөцийн цэгүүдийг нэгдсэн дугаар бүхий хаягаар хангаж давхар нөөцийн машинуудыг хаягжуулсан. 2. 2022 онд Улаанбаатар хотын стандарт хяналтын газраас зарласан тендерийн дагуу Улаанбаатар хотод давхар нөөцийн цэгийн стандартыг хийж гүйцэтгсэн. Уг стандарт нь нийслэлийн иргэдийн төлөвчдийн хурлаар хэлэлцэгдэж албажих юм. 3. 2023 онд байгаль орчин аялал жуулчлалын яамтай хамтран Монгол улсын нутаг дэвсгэрийн хэмжээнд үүсч байгаа хог хаягдлын замын зураглалыг эхлүүлсэн бөгөөд 2026 онд дуусгахаар ажиллаж байна. 4. 2023 он хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас зарласан тендерийн дагуу дахин боловсруулах салбарын нөхцөл байдлын судалгаа зөвлөмжийг хийж гүйцэтгсэн. Үүний дагуу 2023 оны 12 дугаар сарын 25-ны өдрийн засгийн газрын хуралдааны тэмдэглэлд хог хаягдлыг дахин боловсруулах салбарыг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн хөнгөлөлттэй зээл авах салбарын 2024 оны 1-р сарын ангилалд оруулсан. Монгол улсын их хурлын 2024 оны 4-р сарын 19-ны өдөр батлагдсан мэргэжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн 8-р зүйлийн 8-5 дахь хэсэг заасны дагуу нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн 8-2 заасан эдийн засгийн бүх төрлийн үйл ажиллагааны салбарын ангиллалын И салбарын 38 дугаар дэл салбар буюу хог хаягдлын чиглэлээр Монгол улсад үйл ажиллагаа эрхэлж буй мэргэжлийн холбоотууд нэгдэн тус хуулийн 6 дугаар зүйл заасны дагуу улсын дэд шүүхэд бүртгүүлэх хүсэлтийг 2025 оны 2 дугаар сарын 18-нд хүргүүлсэн. 5. Монгол улсын сангийн яам болон татварын ерөнхий газраас хариу албан бичгийн хүрээнд 2023 оны байдлаар нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн 8-2 заасан эдийн засгийн бүх төрлийн үйл ажиллагааны салбарын ангиллалын И салбарын 38 дугаар дэд салбарын нэмэн өртөг шингээсэн үйлдвэрлэгч болон нийт зах зээлийн 77%-ийг эзэлж мэргэжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн 5 дугаар зүйлийн бүх шаардлагыг бүрэн хангасан. 6. 2022-оос 2025 оны хооронд бүгд найрамдах Чех, Герман, Сингапур, Солонгос, Амон, Америкийн нэгдсэн улс, Бельги, Голланд улсуудад давхцсан тоогоор 30 гаруй гишүүдийг олон улсын хурал зөвлөгөөнд сургалт семинарт оролцуулсан. Улсын их хурлын гишүүн Төвшин, Ган хуйг нарын татварын багц хууль болон нийгмийн даатгалын хуулинд 1. Дахин боловсруулсан бүтээгдэхүүний борлуулалтын орлогын дүнгээс нөөтийн 10%-ийг чөлөөлж өгөх. 2. Дахин ашиглах болон дахин боловсруулах үйлдвэрийн тоног төхөөрөмжийг гайлын татвар болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлж өгөх. 3. Дахин боловсруулах үйлдвэрүүдийн худалдан авсан түүхийн эдийн үнэнд нэмэгдсэн өртгийн албан татварын 10%-ийг багтааж тооцдог болох саналыг оруулж албан ёсоор хүлээлгэн өгсөн. 8.
Монголын хог аяглыг дахин боловсруулах үндэсний холбоо нь байгаль орчин уур амьсгалтын өөрчлөлтийн яамнаас улсын хурлд өргөн барьж буй хог аяглын тухай хуульд өөрчлөлт оруулах, үйлдвэрлэгч болон импортлогчдын өргөтгсөн хариуцлагын хуулинд өөрчлөлт оруулах ажлын хэсэгт ажиллаж байгаа бөгөөд тус хуулийн өөрчлөлтийг 2026 онд улсын хурлаар хэлэлцэгдэн батлагдах юм. Гал гаруй үйлдвэр давхар нөөцийн цэг маань өдөртөд 160 тэрбум төгрөгийн эдийн засгийн эргэлтийг бий болгож, нийт хог аяглын 7% буюу 124.8 мянган тонн хог аяглыг дахин боловсруулж, 3 мянган хүний ажлын байрыг бий болгож, 20 мянга гаруй айл өрхийн амьдралд эдийн засгийн өргөөжөө өгдөг нь бидний улс орныхоо төлөө хийж буй хамгийн том үүрэг бас оролцоо юм. 90 зуунаар хэмжигдэх ногоон хөгжлийн дайчид бол та бүхэн билээ. Та бүхэн шинэ он, шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье.